Чи ер нь хэр их хоол хийдэг вэ? Өдөр болгон хоол хийдэг үү? Тийм, өдөр болгон хоол хийдэг. Ямар хоол хийдэг вэ? Ихэнхдээ Монгол хоол хийдэг. Цөвөн, гурилтай шүл, бууз, эсвэл хуушур. Харин заримдаа өөр хоол хийдэг. Шпагетти, паста, кимчи жигэ гэх мэт. Чи хоол захиалж иддэг үү? Хаяа захиалж иддэг. Та хэр их хоол хийдэг вэ? Өдөр болгон хоол хийдэг үү? Би өдөр болгон хоол хийдэггүй. Би бүтэн сайн өдөр хоол хийдэг. Бүтэн сайнд 7 хоногийн хоол бэлддэг. Та хоол захиалж иддэг үү? Иддэг. 7 хоногт нэг удаа хоол захиалж иддэг. Чи ер нь хэр их хоол хийдэг вэ? Өдөр болгон хоол хийдэг үү? Тийм, өдөр болгон хоол хийдэг. Ямар хоол хийдэг вэ? Ихэнхдээ Монгол хоол хийдэг. Цөвөн, гурилтай шүл, бууз, эсвэл хуушур. Харин заримдаа өөр хоол хийдэг. Шпагетти, паста, кимчи жигэ гэх мэт. Чи хоол захиалж иддэг үү? Хаяа захиалж иддэг. Та хэр их хоол хийдэг вэ? Өдөр болгон хоол хийдэг үү? Би өдөр болгон хоол хийдэггүй. Би бүтэн сайн өдөр хоол хийдэг. Бүтэн сайнд 7 хоногийн хоол бэлддэг. Та хоол захиалж иддэг үү? Иддэг. 7 хоногт нэг удаа хоол захиалж иддэг. Чи ер нь хэр их хоол хийдэг вэ? Өдөр болгон хоол хийдэг үү? Тийм, өдөр болгон хоол хийдэг. Ямар хоол хийдэг вэ? Ихэнхдээ Монгол хоол хийдэг. Цөвөн, гурилтай шүл, бууз, эсвэл хуушур. Харин заримдаа өөр хоол хийдэг. Шпагетти, паста, кимчи жигэ гэх мэт. Чи хоол захиалж иддэг үү? Хаяа захиалж иддэг. Та хэр их хоол хийдэг вэ? Өдөр болгон хоол хийдэг үү? Би өдөр болгон хоол хийдэггүй. Би бүтэн сайн өдөр хоол хийдэг. Бүтэн сайнд 7 хоногийн хоол бэлддэг. Та хоол захиалж иддэг үү? Иддэг. 7 хоногт нэг удаа хоол захиалж иддэг.